Бацхан уу 4 бүжгийн эрдмийн чатрын гоцлолт учрын утган бат миний бие 4 бүжгийн эрдмийн чатрын гоцлолт учрын одон зояа мөн 4 бүжгийн эрдмийн чатрын төгөлдөр хурч уртнасан бид бүхэн Кавай компанитайгаа хамтраад энэ оны хамгийн анхны сонгогдөг үчиг давхандэ бэлгэлэхэд бэлэн болж байна. За энэ хүү сонгогдөг үчигт маань агуу хөгжмийн зохиолч Шаргуан Хөгжмөн нөлмс Дуун Рамаас болон дэлхийн сор улсын хөгжмийн зохиолчд шүүмэн Бүчиний гих мэт хөгжмийн зохиолчдын бүтээлүүд таахндээ өргөн барихад бэлэн болоод байна. Гой сонсогдож байгаач Кавайн хамгийн тансаг зэрэглэлийн мэрэгжлийн төгөлдөр хуурттай мэрэгжлийн акустиктай концертын танхим нэгэн сайхан сонгодог үчиг бүгдээрээ хамтдаа өнгөрөөё. 1 сарын 19-ний өдөр дэлхийн болон үндэсний сонгодог бүтээлүүдийг их шиглүүлэх болно. Та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна.